Pro Production-ы бүтээл. Гэхдээ би чинь бас одоо нөгөө Facebook мөн хаягтай тэгэл нэлээд бас тухайн үеийнхээ бас 100 гаруй мянган дагагчтай нэлээд тийм юу гэсэн тэгэл нэг өдөр л болцсон шүү дээ. Тэгэл гэр бүлдээ цаг цаваад зарцуулах гал тэгэл болсон. Тэгээд бүр Nokia гэдэг утас хүртэл барайл те. Тэгээд сүүлдээ Nokia гэдэг утасны маань нөгөө батарейн дуусаад батарейн одоо юу гэдэг юм болго ингээ яваад хуучны 90 оны утас барайд ахаар нөгөө батарейн болдог юм бэ. Тэгээ батарейга одоо бас цэнгэлж авах гээд Nokia гэдэг утас төр төр хойш нь тавьчаад байж байгаа. Тэгээ одоо ямар утасгүй явж илтэй нь шгээд миний ч бас надад нэг утас авч өгсөн. Хөдөө гадаа бас ингээд аяллаар тоглолт мэлтэр явчихаа яг Nokia-тай болохоор ямар ч холбоо байхгүй. Лин тентгийн хүмүүсийн хаас нэг видео кол олж ирээл тэр нь тэгээд хилчээрээ мэлчээрээ гэдэг нэг холбоо харахад айгүй хэцүү болчихсон юм лээ. Тэгээд хилчээрээ. Тэгэл их мах тэгээд хөдөөсөн шүү гэж нэг юм. Тэгээд яг ярих их одоо хинрүүн яриахаа мэдгүй бол хүн чинь бас тэр чинээ өөрөө хуу хүн байж итэл чинь л али нэг гэл айгүй төвхтэй ялангуяа гадагшаа мадагшаа явсан үед. За Монголда яг хөө сүлжээ утсаар ярих юм тэгээд гадагшаа төвхтэй явсан үед чи яг нөгөө интернетээр холбогддог болохоор тэгээ би жоохон уурлах маягтай тэр утсыг авчихсан. Тэгээ тэрэн дээр бол юу гэдгийг Facebook янз бүрийн юм одоо бас нээгээгүү зөвхөн юм чатар юу харилцдаг.